За чинь. Зүгээр гасан үгтэй ингээд одоо бүр ингээд болохоо айс юу гэсэн болсон мөсөн гэж чамцсан. Ямар ч дараа маран нь нэрхгүй одоо бараг цаг гарan болсон. Тэгэд ямар ч дараа маран дахин хоёр цаг болчихсон. Тэгээд нууцсан байгаа байхгүй юу? Ээж нь би юм одоо ингэ хэсгээд өдрөөс ууж байгаа. Ээж нь тусал зал болсон ингээд. Тэгээ хоёр цаг гарan болж байхдаа одоо эмгэн нэмэгдэл дараа нь байх юм бол ирүүл ирэх хэрэгтэй байхгүй юу? Ямар ч юм байхгүй шүү дээ. Ясна та. Ийм хариуцлага өгөхөд нуугаад байгаа хамгийн том асуудал. Тийм шүү. Одоо эмгэн болчихсон байхгүй юу? Ойлаад ингэж энэ туслах хэрэгсэн бос чадахгүй гэдэг баг ойлаад ингэж чалаадсан гэж байгаа байхгүй юу? Хоёр цаг болчихлоо шүү дээ. Одоо наад та яаж вэ? Одоо яаж дэмжлэг яг энэ орн дээр хоёр цаг болж байна. Энэ эмгэн байгууллагаас ч гэсэн мэдхгүй. Манай хүмүүс хүмүүс тавиад хүүхдийн тэгээд авч яваад хоёр цаг гарan болоод байхгүй араас нь туслах өөрөө салгаад ганц хэмжээ авахгүй. Туслах өөрөө салгаад тэгээд ард нь ингээд байхгүй. Хүмүүс үүгээр мөхөцөр олдсон. Мөхөцөр хол холж байгаа. Тэгээд өөрөө бид нэг хамгийн үүд ажиллах. Энэ бол өөрөө туслах туслах босч ирэв. Хэд нэг юм. Нэг биш. Яг тийсэн. Ажлыг ажиллах гэж бид хэрэгтэй шүү дээ. Тийм туслах солих. Та нар туслах солих дээ бид нэг бас тавчтай шаардлага тавьж шүү дээ. Одоо ингэ ямар ч хүн байхгүй бүгдээ хайлт ямар ч юм биш гэдэг одоо хоёр хоёроо ухнаа хэмжээд ороод. Наадаг аваад хүн авахгүй шүү дээ. Яг л ороод ирэхгүй. Наад хүүхдийн бүксийг хаа. Одоо юу гэж хэлсэн бэ энэ тэр. Аа хэлсэн бэ. Аа барин. Хатуулсан ингэ шоу хийж байгаа. Чадсан баа. Юусад бодгцсан баа. Одоо тэгээ арах хэмжээ аваач одоо яах вэ цагаас цаг болгоо. Тэгээд гарч үзээ нэг үеийн зүгэл энэ дэмжлэг. Гарна шүү дээ бид тэгээ одоо ингээд байгаад ахь. Хоёр цаг бол манай сүйд сандраа танаа бүгд чи юу өрөөд болгочих гэж гарна. Хүл тодорхой. Энэ өрөөдөөс энэ үгтэй зүүдгээр болгочих гэж энэ арандаа хүлэн зөвшөөрөж байгаа. Яг бос мос дурхээр наадлаа үгүй энэ хараа ингээд хоёр цаг болж шүү дээ. Ингээд байж гин одоо энэ бид нэг гараа хийх. Гэтэл ачаа байж юм бол хар хэмжиг бид нар авцсан байхгүй юу? Одоо ингээд аюулгүй зүгээр тавиад эхлэхгээ эхлэхгээд ээ. Итгэж гарч чадахгүй. Бид нар итгэж гарч чадахгүй. Бид нар ачаа гэдэг хэрэг итгэж гарч чадахгүй. Өөрөө багцсан биш тийм. Бид шууд ингээд чадсан байгаа юм уу? Бид нар энэ эмгэн байгуулах итгээд энэ бүх ачаа гарч чадахгүй. Ирүүл болсон тийм. Ирүүл болсон. Хоёр цаг болж байгаа одоо ямар ч юм таримжгүй үүнд бид орд нь л байж байна. Бид нар бидэд хоёр цаг болчих. Бидгээс өөр нэг цаг одоо гурван цаг болчих. Ямар ч эмчлэр ирээгүй ингээд. Тэгээд эмчлэг хийхгүй юм шиг. Юу ч хийхгүй юм шиг. Эмчлэг хийхгүй. Яаж хийх вэ? Бид яаж хамтран? Та нарын яа. Тэр дараа нар маань хүмүүс ирэхгүй юм шиг надад ч. Тэгээд хоёр цаг ган болж байгаа шүү. Дөрөв хилцэн дуудсан бүгдээр ирж байгаа юм. Одоо тэгээд энэ үгч 60 жав давхар хугацаа болж байгаа ч ингэ байна. Бараа яг гэж одоо нэг ямар ч юм биш. Оо би өглөө 6 өглөө 7 гээд хоол цайг нөхчөөд авгаад тэгээ яасан. Тэгээд яасан. Амар тийм. Энэ үгч юу юм бэ?
Жохон хүүхдээ арай л ингэж болохгүй шүү дээ. Артлах нь одоо ингээл амар.